Ахалаад ч таагүй дайрлаа би таагүй хэлцүүлгээ хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн сэдвийг бид бас эм түүний хэрэглээ гэсэн сэдвээр онцолж таагүй дэлгэрэнгүй мэдээлэл хүргэх студидтэй зочдыг урьсан байгаа. За миний баруун талаас эрүүл мэндийн хөгжлийн төвийн эм эмнэлгийн тоног төхөөрөмжийн албаны дарга инх цаяа. За үндэсний мэргэжлийн газрын эм био бэлтгэмлийн хяналтын улсын байцаагч оюун бэлэг гэсэн зочид ирсэн байгаа. За мөн бид студидтэй бас эм холбооны төсөвлөлийн гишүүн за Монголын эм компани дэд захирал хонгорзууд болоод эрүүл мэндийн дадлын ерөнхий газрын бодлогын хэрэгжилтийн газрын ахлах мэргэжилтийн хичээл тойргийн нарыг студид өрсөн байгаа. Зочид маань бас төр баг газрыг хоцорч байна. Төвчглээс үүдэлтэйгээр бас удахгүй студид маань хурц хийж ажиллах баха. Урьдчилан авсан баярлалаа. Тэгэхээр их цагч ер нь эмний зохистой хэрэглээ гэдгийг ер нь хүмүүс мэддэг эмийг одоо зохистой хэрэглэх ёстой гэдэг. А гэхдээ яг хэрэгжилж байгаа бодит амьдралыг хэрэгжүүлж байгаа маань яг зохистой хэрэглээтэй юм хэр нийцж байдаг юм. Өнөөдөр тав хүнд юу явуулсан судалгаа шинжилгээний байдаг юм бол нөгөө талаар яг эмийн зохистой хэрэглээ гэж яг юу хэлээд байна? За эмийн зохистой хэрэглээг эмийг зөв хэрэглэх талаар сургалт мэдээллийн ажлуудыг бол бид нэр 2014 оноос эхлээд иргэдийн дунд нэлээх өргөн хүрээнд бол явуулж ирсэн. А энэний үр дүнд болохтой зэрэг харьцангуйгаар иргэд мань тодорхой хэмжээний бас ойлголттой болсон. Яагаад гэвэл иргэд мань өвдлөө ихтэл эмийн сан руу очиод эмийн сангаас дураараа эм авч хэрэглэдэг байсан шүү дээ. Одоо тэгвэл ерөөсөө иргэд мань ингээд заавал эмчид үзүүлээд ямар онцтой байна, өөрийнхөө оншинд тохирсон эмийг эмчийн зааврын дагуу одоо ямар хугацаанд яаж хэрэглэх ёстой юм бэ? Яг тэр зарчмыг бүрэн баримталж хэрэглэсэн тохиолдолд үр дүнтэй болох юмаа гэдэг ойлголтыг бол харьцангуйгаар өнөөдөр бол аваад байна л да. Бас нэлээ бас амжилттай бас болж байгаа гэж бол би хувьдаа бол үздэг. Ер нь ажиллаж байхад та ялангуяа ойр зэрэг одоо ханаа томооч гэдэг юм. Одоо би ч ханаа төвчсөн байна. Өнөөгөө бас аптекаас ороод нэг аптекийн хичээс асуугаал нэг юм авчлаа. Зөв энэ бас зохистой хэрэглээр л орох. А зүгээр ийм ойр зэрэг хөнгөн гэдэг юм өвчнөдөр бол нэлээд жоохон хайгдaltaй хандаад байна уу гэсэн хардлага байгаа гэдэг л таа. Ялангуяа антибиотик эмийг бол заавал жорын дагуу хэрэглэх хэрэгтэй. Одоо дэлхийн Монгол улс төдийгүй дэлхийн нийтдээ антибиотик бол хүний биед ингээд тасал болоод ингээд тасаад ирэхээр дараа ямар нэгэн өвдлөө гэхэд ерөөс ямар ч антибиотик үйлчлэхгүй болох тийм аюултай болоод байгааг бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас сэрэмжлүүлээд байгаа шүү дээ. Энэний дагуу бид нэр эмийн зохистой хэрэглээг төлөвшүүлэх аяныг бүх эрүүл мэндийн байгууллагуудын дунд жил болгон сарын аяныг зохион байгуулад явуулж байна. Мөн антибиотик зөв хэрэглэх талын мэдлэг хандлагыг дээшлүүлэх 7 хоногийн аяныг 14 оноос хойш бид нэр 7 хоног явуулаад ингээд хөвшөөд ирсэн үйл ажиллагаанууд маань үр дүнтэй болоод байна л да. Тэгэхээр тэр дураараа эм аавна гэдэг маань тэр өвчнийг аргашуулах юм уу эсвэл одоо хүндрүүлэх эсвэл одоо буруу эм хэрэглэснээр эмчилгээний одоо ямар ч арга сонголтгүй болох юм аюултай учраас заавал эмчид үзүүлээд онш тавиулаад оншийн дагуу тухайн эмийг хэрэглэх ёстой. Эмчид үзүүлээд онш тавиулаад эм хэрэгжилж байна гэдэг маань бас анхаарах зүйл нь юу вэ гэхээр тэр эмийг яг эмч хэдэн өдөр ямар цагаар хэрэгэл гэдгийг тодорхой хэлээд өгчдөг л да. Яг тэрийг л ягшлал баримтлах хэрэгтэй. Гэтэл манайхан болоо эм хэрэгжилж байгаад одоо 10 хоног уух хэрэгтэй эмийг 3 юм уу 4 хоног уугаад одоо гайгүй сайхан илааршраад ирлээгээд хорхичдаг. Энэ бол хамгийн хортой асуудал. 10 хоног уу гэсэн бол 10 хоног ууж гүйцээгээд дараа нь эмээ хэрэглээд дуусныхаа дараа эмч дээр очиод би одоо эмээ хэрэглээд хугацаагаар дууслаа. Одоо энэ эмийг дахиж одоо хэрэглэх шаардлагатай юу? Үгүй юу гэдгийг эмч тодорхойлж өгчөөс дахиад очиод одоо эмчтэй мэдэгдээд үзүүлээд шаардлага бол тэгэл зогсоох хэрэгтэй. Манай эрдэнэлтийн байгууллагаас яг энэ эмтэй холбоотойгоор яг ямар чиглэлийн хяналт шалгалтуудыг хийдэг юм бэ? Мэргэжлийн хяналтын байгууллагаас бол эм био бэлтгэмлийн хяналтын чиглэлээр яг эмийн чанар аюулгүй байдал дээр бол хяналт шалгалт хийж явдаг. Эмнэлгийн хэрэгслийн тухай хуулийн хэрэгжилтийг бол хангуулж ажилладаг. Үүнийхээ хүрээнд хэд хэдэн хяналт шалгалтын хэлбэрүүд байдаг. Үүнд бол төлөвлөгөөт шалгалт, төлөвлөгөөт бус хяналт шалгалт, шинжилгээд хяналт шалгалт, танталт хяналт шинжилгээд гэдэг хэд хэдэн урьдчилан сэргийлэх гэдэг хяналт шалгалттай хэлбэрүүд байдаг. Үүнээсээ хамаарат төлөвлөгөөт хяналт шалгалтыг бол жилийн өмнөөс төлөвлөөд тэгээ вебсайтн дээр аж ахуйн нэгжүүдэд зарлаад төлөвлөж хяналт шалгалтаар очдог. Гэхдээ тухайн аж ахуйн нэгжүүдэд бол одоо хяналтын хуудасаар үнэлгээ хийгээд тэгээ тухайн их баг дунд эрсдэлтэйгээр бол үнэлж хяналт шалгалт хийдэг. 2018 оны байдлаар бол 73 эм ханганы нийлүүлэх байгууллага 23 эмийн үйлдвэр бол хяналт шалгалтанд бол төлөвлөгөөт хяналт шалгалтанд бол хамрагдсан байна. Үүний одоо төлөвлөгөөт хяналт шалгалтын тайлан гараад ерөнхийдөө хуулийн хэрэгжилт 80% байна гэсэн одоо үзүүлэлтээ гарч ирсэн.
За тантал судалгаа гэдэг бол ерөнхийдөө бол мэдээлэл дээр бол хяналт шинжилгээ хяналт тавиа явахыг хэлнэ. Өршин сэргийлэх хяналт шалгалт бол богино хугацаатаагаар тодорхой зорилтод жишээ нь тусгай зөвшөөрлөг аж ахуйн нэгжүүдийг илрүүлэх эсвэл жортой олгож байгаа жаргуугаар олгож байгаа юмын сан илрүүлэх гэх мэт тодорхой хугацаануудад цагуун байдалтай холбоотойгоор бол зарлагддаг. Тэгээ хяналт шинжилгээ гэдэг бол зах зээл дээрээс буюу тухайн үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагаас бүтээгдэхүүнээс нь дээж аваад лабораторийн шинжилгээд хяналт шалгалтанд хамруулахыг хэлж байгаа. Ерөнхийдөө бол энэ хэлбэрээр бол төрийн хяналт шалгалтын тухай хуулиараа бол бид нар хяналт шалгалтынхаа үйл ажиллагаанд зохицуулагдана. Хэрэгжилтийг хангуулахдаа бол эмнэлгийн хэрэгслийн тухай хуулиа бол барьж явдаг. Юу н одоо шиг манай усад за дотоодын болоо гадаас орж ирж байгаа юмнуудыг маш олон төрлийн юм байх юм л да. Тэр бүгдээр хяналт тавьж чаддаг юм болов. Ялангуяа одоо шинэ чанар гэл тухайн юм маань одоо яг ийм зорилтоор үүсэх ёстой байтал одоо үүсэхгүй болсон ч юм уу сул хугацаанд туссан ч юм маш олон зөрчил гарч болох байх л та. Юу нийтлэг илэрдэг зөрчилүүд үл юунууд байх вэ? Ерөнхийдөө бол хяналт шалгалт бол хил дээрээс эхэлнэ. Хилийн мэргэжлийн хяналтын хил бомбтууд дээр бол дөрвөн бомбтоор эмнэлгийн хэрэгслийн биологийн бүтээгдэхүүн импортлогыг бол засгийн газрын 73 дугаар тогтоолоор бол тогтоож өгсөн байдаг. Энд нь алтан булаг, сүхбаатар, буян тухай, замын үд гэсэн дөрвөн бомбтоор бол эдгээр бүтээгдэхүүнүүдийг оруулж ирнэ. Тэгээд хилийн хяналт дээр бол бичиг баримтын хяналт шалгалтын тухайн одоо бүтээгдэхүүн маань улсын бүртгэл бүртгэгдсэн хамгийн нэгдүгээр. Тэгээд тусгай зөвшөөрлийн гэрчлэгээтэй юм уу импортлогч аж ахуйн нэгж маань тэгээд дээрэс нь бусад холбогдох тэр чанарын гэрчлэгээ сертификатууд нь байна уу гэдгийг үздэг. Хил дээрээс орж ирээд хил гүний хяналт гэж байдаг. Тэр бол нийслэл Улаанбаатар хотод одоо чинь 14 хил гүний хяналтын гайлын хяналтын бүс гэж байдаг. Түүнээр бол эмийн байцаагч нар бас очиж хяналт шалгалт хийдэг. Тэрнгээрээ дахиад бичиг баримтын хяналт шалгалтаас гадна бит үзлэг шалгалт буюу тухайн бүтээгдэхүүн халууны уйлралт жишээ нь хаалсан, температурын гойром алдагдсан, тээвэрлэлт хаагаарч гэмтсэн эсэх, өвлийн уйлралт жишээ нь хөлдсөн, хаагаарч гэмтсэн, тээвэрлэлтийн гойром алдагдсан, мөн дээрээс нь бичиг баримтын зөрчилтэй эсэхээр хяналт шалгалт хийдэг. Тэгээд мөн лабораторийн хяналт шинжилгээс шалгалтыг буюу хилийн байцаагч нар бол шууд лабораторийн шинжилгээнд авч шинжилгээнд хамруулж тухайн бүтээгдэхүүн маань одоо эрсдэлтэй байж болцсохгүй нөхцөл тогтоогдвол шууд лабораторийн шинжилгээнд шилжүүлдэг. Ингэсний одоо үр дүнтэй ханган нийлүүлэх, ханган нийлүүлэх биологийн бүтээгдэхүүн эмнэлгийн эрсдэл ханган нийлүүлэх аж ахуйн нэгжүүд маань одоо үе шаттай энэ хяналт шалгалтуудыг давж гарсны үндсэн дээр одоо мэргэжлийн хяналтын байгууллагаас шийдвэрээ хуудсан өгсөн байна, гайлт шалгуулсан, гайлын бичгтэй байна. Энэ бүх шаардлагыг хангасан аж ахуйн нэгжүүд маань өөрөө яг хууль ёсны чанарын баталгаатай бүтээгдэхүүнээр бас ард иргэдийг үйлчилж байна гэж үзэж байна. Өнөөдөр манайс дотоод яг борлуулж байгаа юмнуудыг ингээд харах юм бол бүгдийг бүртгэлжүүлж юу чадсан байт юм бол одоо энэ маань зохистой хэрэглээтэй маш шууд холбогдох гэдэг. Үнэхээр бүртгэлжүүлсэн баталгаажуулсан гэдгийг бол за бид болж байна хэрэглээ гэдэг байдал гарна. Өнөөдөр ингээд харж явах зүгээр нэг аптек руу ороход маш олон төрлийн одоо эмнэлэл байдаг л та. Энийг бүгдийг Монгол улс маань өөрсдөө бүртгэлжүүлж юу чадсан байдаг юм бол. Тэгэхээр Монгол улсад орж ирж байгаа бүх юм бол бүртгэлтэй бүртгэлийн үйл ажиллагааг бид нар 1991 оноос хойш өнөөдрийг хүртэл бүртгээд явж байгаа. Өнөөдөр Монгол улсын эмийн бүртгэлд давхарцсан тоогоор 600 мянган эм бол бүртгэлтэй байж байгаа. Тэгэхээр бид нар Монгол улсын эмийн бүртгэлд эм бүртгэхдээ тухайн үйлдвэрлэгчийн чанарын сертификат болон эмнэлэг зүйн туршилт тэгээ гадны 2-оос 3 оронд бүртгэлтэй эсхүүдийг нэлээд тийм бичиг баримтны хяналтыг бол нэлээд хийдэг. Дээрэс нь тухайн одоо эмийг орж ирэхэд нь лабораторийн шалгалт хяналтанд оруулаад дээж нь шинжилүүлээд тэгээ шинжээч томилоо шинжээч тэр бүртгэж байгаа эмэн дээр томилогдоод тухайн эм байна чанарын шаардлага хангаж яах гэсэн шинжээчийн дүгнэлт гардаг. Дүгнэлт гарсны дараа бид нэр эрүүл мэндийн яамны дэрэгт хүний эмийн зөвлөл гэж ажилладаг. Тэгээ хүний эмийн зөвлөлөөрөө тухайн эмийг Монгол улсын эмийн бүртгэлд бүртгэх үгүй юу гэдэг асуудлыг хэлэлцүүлж шийдвэрлэж байгаа. Одоо шинэ нэг эмчтэр очиод бие үзүүлээд за та ийм аваа гэдэг жорол ингэ бичээд өгч шүү дээ. Нэрийг бичээд өгчтэй. Очиод аптекээр очиод за ийм аваа яг гэхээр энэ байхгүй. Яг ижлэх үйлчлэгээд ийм юм байна гэдэг өөр хөлбөр санал болгоод идэх байхгүй. Энэ маань яг сонголтууд их байгаа бол та. Гэхдээ хэр зөв эрүүл үзэгдэл юм бэ? Тэгэхээр ийм бол үйлчлэгийн найдлага мөртлөө өөр нэртэй
бол бүртгэгдсэн байдаг л да. Тэр нь бол байгаа. Тэгэхээр тухайн одоо өвчнийг чирэгдүүлэхгүй тулд үйлчлүүлэгчийг тийм ээ яг нэр нь өөр боловч үйлчлэгээний идэвхэн найдал, орц найрлагын ижил эмийг бол орлуулж өгч болно. Тэн дээр бол нэг санал зовхол байхгүй. Тийм Монгол улсын эмийн бүртгэгдсэн чанарын шаардлага хангацсан эмнүүд бол янз бүрийн нэрээр бол бүртгэгдэж байгаа шүү дээ. Юу нэг гадны хэдэн улсаас импортлт юм манай эмчд. Харахад бол одоо энэ эдгийг юу маш олон төрөл байдаг юм байл л дээ. Тэгэхээр Монгол улсад бол нэлээд олон бараг 70-80 улсаас бол эмийг бол импортлж байгаа. Тэгээд тухайн одоо импортлохдоо бид нэр Монгол улсын эмийн бүртгэхдээ эмийн дээр чанарын шаардлага нэлээд олон үе шаттайгаар хянж бүртгэдэг. Ер нь бүртгэлийн үйл ажиллагаа гэдэг маань эмийн чанар аюулгүй байдлыг хангаж байгаа л үйл ажиллагаа шүү дээ. Оюун бүтгэж явсаа хэлсэн хуулийн эрхлэлтийн 80 орчим хувьтай биелэлтэй байдаг. Яг 20% маань хэрэгжихгүй байгаа нь яг юу юм дээр хэрэгжихгүй байх шүү. Хяналт шалгалтын хүрээнд хяналтын хугацааг бид нэг түрүүн үнэлт өгдөг гэсэн тийм чеклист буюу хяналтын хугацаар үнэлт өгөхөд одоо засгийн газрын тогтоол, эрүүл мэндийн сайдын тушаал, эмийн эмнэлгийн хэрэгслийн тухай хууль, тэгээ тухайн чиглэлийн одоо стандартын хэрэгжилтийг хангуулж одоо хяналт шалгалт хийдэг. Үүн дээр болохоор эмийн сангийн хувьд бол одоо зарим мөрдөж ажиллах ёстой дүрм журмын хэрэгжилт одоо бүрэнгүүцэд мөрдөгдөхгүй байх жишээний одоо зөрчлүүд ч юм уу тэгээд аж ахуйн нэгжүүд ханган нийлүүлэх үйлдвэрүүдийн хувьд бол тушаал дүрм журмыг одоо өөрсдийн үйл ажиллагааны онцлог тохируулаад батлаад тэгээд тэрнийг үйл ажиллагаандаа мөрдөж ажиллах хэрэгтэй байдаг. Тэгтэл одоо нөө бичиг цаасны ажил дээр ерөнхийдөө жоохон хангалттай юм болов гэдэг. Түүнээс биш одоо бүр бүртгэлгүй бараа бүтээгдэхүүн худалдаалах, чанарын баталгаагүй бараа бүтээгдэхүүн худалдаалах энэ тохиолдолд мэргэжлийн албан байгууллагаас зөрчлийн хэрэг үүсгээд зөрчлийн тухай хуулиараа арга хэмжээ аваа явуулдаг. Хэрвээ зөрчлийн тухай хуулинд хамаарагдахааргүй зөрчил гэдэг нь нотлох баримтаар тогтоогдоогүй бол тэр маань одоо засаж залруулах боломжтой. Бичиг цаасны хүрээнд ингээл албан шаардлага өгөөд улсын байцаагч нар маань хугацаатай үүрэг даалгавар өгөөд тэгээд гүйцэтгэлийн хяналт шалгалтыг хийдэг. Одоо чинь хил дээрээс хавлаад орж ирэл маш олон шалгалтууд ерөнхийдөө явагдаж штэ. Энэ бүгд явагдаад даваа гарч ирсэн эмнүүд одоо өнөөдөр эмийн сангууд зарагдаж байгаа гэж ойлгож болох. Өөрөөр хэлбэл би одоо очиод ямар төрлийн эмийг айх аюулсгүйгээр ер нь бол худалдаа авч болох юм. Тэр төр одоо хууль бусаар гэдэг юм оруулж гисэн тохиолдол байх болов уу? Нууцаар гэдэг юм, хой хүн ч гэдэг юм. Тим зөрчил нийлэрх үү? Ерөнхийдөө бол эмийн сан эм ханган нийлүүлэх байгууллага маань тусгай зөвшөөрлийг хүрээнд үйл ажиллагаа явуулдаг. Тэгээд дээрэс нь тухайн тусгай зөвшөөрлийг авахын тулд маш өндөр босго шаардлагуудыг давдаг. Тэгээд нэг зөрчил үйлдээд, хоёр зөрчил үйлдээд, нэг хоёр эм зараад тусгай зөвшөөрлөө бас хүчингү болгуулах тийм эрсдэл үүрэхэд бол тухайн аж ахуйн нэгжүүд бол бэлэн биш байдаг. Тийм болохоор харьцангуй энэ төрлийн зөрчил бол бага. Яг иргэдийн дунд буюу нөгөө нэг мэргэжлийн бус хүмүүс гар дамжуулж хувийн хэрэгцээнд энэ бараа бүтээгдэхүүн оруулж ирснийг худалдаалах чиг хандлага бол сүүлийн үед бол нэмэгдэх хандлагатай байна. Бид нэр энэний эсрэг бас бодлогын хэмжээнд хамтарч одоо шудраг өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газраас бол зар шившилгааны асуудал дээр за кибер гэмт хэрэгтэй тэмцэх хэлцгээ цагдаа ерөнхий газар дээр байгаа бид нартай хамтарч ажиллах талаас бас санаачлаг гаргаад явж байгаа. Түүнээс зөвхөн мэргэжлийн хяналтын байгууллага тэр одоо фейсбүүкээр ч юм уу онлайнаар ингэ захин ертөнцид ийм биологийн төвт бүтээгдэхүүн худалдан борлуулаад тэрнийг бид нэр илрүүлээд арга хэмжээ аавна гэдэг бол бас хүндрэлтэй асуудал юм. Эмийг жороор олгож байгаа гол давуу тал нь юу вэ? Тэгэхээр Монгол улсын эмийн бүртгэгдэж байгаа эмийг жороор олох уу, жоргүй олох уу гэдгийг заагаад хүчдэг. Тэгэхээр жортой жоргүй хоёр нөхцлөөр эмийг олгож байгаа. Жороор олгож байгаа нөхцөл маань эмийнхаа чанар аюулгүй байдлыг хянах, дээрэс нь иргэдэд эмийг одоо замбраагүй хэрэглэх үйл ажиллагаанаас сэргийлэх гол ач холбогдолтой. Жороор одоо үйлчлүүлж ийн гэдэг маань тухайн иргэн маань яг өөртөө тохирсон эмийг эмчийн хяналтанд ор хэрэгжилж байгаа гэсэн үг. Үгээрээ давуу талтай. Чин за би нэг худалдаа авахч одоо миний юу ч нэг юм өвдсөн бай яг зохистой хэрэглээтэй холбоотойгоор тухайн худалдаа авахч эмийн сан руу ороод ийм худалдаж авахтаа яг юу хамгийн түрүүнд харж ах хэрэгтэй гэдэг юм.
Тэгэхээр эмч бол онш тавиад тухайн өвчтөнд эм бичиж өгж байгаа шүү дээ. Бичээд өгөхөд тэр иргэд бол эмийн мэдлэгээр одоо таарах юм одоо мэдэхгүй ч болно. Тэр яг тэр мэдлэгийг яг хэн өгөх гэхээр тэр мэрэгжлийн эм зүйчнэр эмийн мэрэгчлэнгүү тэр эмийн санд ажиллаж байгаа учраас энэ эмийг ямар хугацаатай, ямар цагийн зайтай, хэд хоног яаж үргэлжлүүлж уух уу, юуг нь анхаарах уу, эм болгонд өөрт нь тийм гаж нөлөө гарах болсон. Эм болгонд гаж нөлөө өгдөг л дөө. Гаж нөлөө байдаг. Тэгэхээр тэр гаж нөлөөний асуудлаас нь одоо яаж сэргийлэх вэ гэдэг асуудлыг бол эм зүйчнэр тайлбарлаж өгөх хэрэгтэй. Эм зүйчээс бол энэ бүрэн мэдээллийг бол авах үүрэгтэй л дээ. Иргэд бол. Одоо чинь нэг альва барагтууд бодлож явахдаа одоо шошготой сайн танилцал гэдэг чинь энэ худалдаа авч одоо үстэй бүтээгдэхүүн чинь ямар аяг эм дээр болохоор юу хамгийн түрүүнд анхаарах хэрэгтэй. Тэгэхээр эмийн хаяглал савлалт гэдэг асуудал маш чухал байдаг. Монгол улсын эмийн бүртгэл бүртгэхдээ хаяглал савлалтын асуудлыг бол маш нарийн авч үздэг. Яагаад бол тэн дээр нь тухайн эмийн үйлдвэрлэгч нь байх хэвээр, үйлдвэрлэлийн одоо хүчинтэй хугацаа нь байх хэвээр, дээрэс нь тэр эмийг яаж хэрэглэх ёстой юм бэ? Юуг анхаарах ёстой гэсэн иргэдэд одоо өгөх ойр зүрийн тэр чухал гол мэдээллүүд бол хаяглалт савлалтын дээр нь бол байдаг л да. Тэгэхээр иргэд бол тухайн эмийг ингээд авахтаа энэ хамгийн нэгдүгürt нь бол хугацааг нь сонгож авах хэрэгтэй. Хоёрдугаарт нь одоо яг өөрөө уух хэвээр тэр тун хэмжээ мөн үү юу гэдгээ бас анхаарах хэрэгтэй. Энэ им маань одоо яг талах биш л дээ өдөр болго бидний худалдаж аваад байдаг гоо яг өвцөд очоод яралтай учраас хэлээ авчдаг. Тийм учраас яг үн дээр нэг тодорхой ойлголт байдаг. Одоо шинэ өдөр болго худалдаж авдаг зүйлээ өөч өчтөр дээр өнөдөр ягаад үнэтэй болчих вэ гэдэг юм одоо ярина. Гэтэл им маань яг тэгдэггүй учраас энэ хэлсэн үнээр нь ерөөхдөө очоод авдаг юм жишээ үл байдаг. Тэгвэл яг энэ үнний асуудал дээр нь ямар зохион байгуулалт юм зохистой хэрэглээг гаргах хэрэгтэй гэдэг юм байна. Тэгэхээр Монгол улсад одоо эмийн үн одоо харьцангуй янз янзын үнэтэй байна гэдэг асуудал бол яригддаг нь үнэн. Гэхдээ одоо эмийн үнийг зохицуулах талаар одоо бид эм эмнэлгийн эрсдлийн тухай хуулийг бид нэр одоо батлуулах гэдэг ингээ өргөн байрахаар бүх бэлтгэл ажлуудыг бол хангаад байж байгаа. Энэ дээр эмийг бол төрөөс зохицуулна гэдэг заалт бол ороод явчихж байгаа. Тэгэхээр бид нар бас нөгөө Монгол улсад зарагдаж байгаа энэ бүх эмүүдийн судалгааг бол жил болгон хийдгэлдэг үнийн судалгаа. Тэгээ үнийн судалгааг ингээд хийгээд үзэхэд ер нь олон улсын жишгт бол тухайн эмэн дээр нэг 15-аас 20% нэмэх хэрэгтэй гэсэн олон улсын жишг байдаг. Манай долготын зэрэг энэ жишгээс бол нэг давсан тийм өндөр судалгаа бол гараагүй. Ерөнхийдөө бол энэ бол боломжийн үнэтэй байгаа. Ер нь бол сүүлийн үед бол чанартай тийм өндөр одоо өмчлөгийн идэвхтэй эмнүүд бол олон улсдаа ч өндөр үнэтэй байдаг. Тэрнийгээ дагаад Монгол улсдаа бас үнэтэй байгаа. Үнээ дагаад бас чанар байдаг болохоор эмийг бас үнэхээр хит хөөрөгдөлтэй байна. Өндөр үнэтэй эмийн сангууд зарж ийн гэдэг асуудал бол бас харьцангуй ойлголттой бас хоёр талаас нь зөв авч ойлгох ёстой асуудал байгаа. Одоо шинэ мэргэжлийн байгууллагаас одоо төлөвлөгөөт бас гэдэг хоёр төрлийн төлөвлөлт гэдэг нь шүү дээ. Төлөвлөлт гэдэг би зүгээр бодоод байхгүй. Одоо ингээд за Facebook хуудас нэр чинь за тэдний өдөр ингээд тийм азуудыг шалгана гэдээ гаргаад тавьчлаа. Тэгвэл нэг шинэ халаатай өмсөөрөө ширээний бүтээлийг солиороо гэдэг шиг болчтын биш байгаа гэсэн болгоомжл зүгээр эргөө нэр байгаад ирэх юм л та. Тэр төрийн хяналт шалгалын тухай хуулиараа л зохицуулагдж байгаа болохоор бидний хувьд л үнэлт өгөлт өгөх биш хуулийнхаа хүрээнд л үйл ажиллагаа явуулна. Төлөвлөгөөт бус хяналт шалгалтаар тэр зөрчлүүд маань тогтоогдно. Иргэн аж ахуй нэгжээс гомдол хүсэлт ирүүлсний хүрээнд бид нар хяналт шалгалтыг хийхэд хэрвээ одоо тэр хууль дүрм журам стандартын хэрэгжилт хангалтгүй дотлого баримтаар тогтоогдох юм бол зөрчлийн хэрэгөөсөө дахиад арга хэмжээ аваад явчихдаг. Юу нэрээс 5 хүн хэрэг гомдлууд ирнэх үү? Гомдол хэрнэ. Тухайлбал одоо чинь ямар хувь чиглэлийн төрлийн гомдлууд байхад түүнийг яг очиод шалгахад үнэхээр баталгааждаг юм болов уу? Ерөнхийдөө гомдлыг хүлээж авах байсан гомдол тавигдах шаардлага гэж байна л да. Иргэн аж ахуй нэгжээс ирсэн гомдол маань өөрөө эзэн байн тодорхой байх хэрэгтэй. Тэгээд дээрэс нь бас үндэслэлтэй байх хэрэгтэй. Тэрний хүрээнд байцаагч нар бол хэн шалгалт хийн. Тэгээ янз бүр зарим тохиолдолд бас үндэслэлгүй яаж болно. Гэхдээ бид нар нөгөө нотлох баримтаараа тэрнийгээ бол зөрчлийн хэргийг хэрэгсэхгүй бол одоо зөрчлийн тухай хуулиар авч үзэх юм бол бид нар зөрчлийн хэрэг үүсгэн эсвэл хэлбэрсуурсан зурмаараа арга хэмжээ тооцно. Эсвэл зөрчлийн хэргийг хэрэгсэхгүй болгон татгалзсан гэсэн хэд хэдэн арга хэлбэрүүдээр тухайн үеийн нөхцөл байдал нотлох баримтанд тулгуурлаад арга хэмжээгээ аваад прокурор танигдаа явдаг. Одоо чинь эмийг зарах орчин өөрөлдөө эмийн санд
тавигдах хотод объект гэсэн үг шүү дээ. Тавигдах шаардлага гэж юм байдаг юм болов уу? Ийм гэдэг нь бас хатгалтыг бас тусгай гомж шаарддаг баг л та. Энэ маань онцгой бүтээгдэхүүн. Энэ талаараа Монгол улсаас эмийн талаар баримтлах, төрөөс баримтлах бодлоготой, ийм эмнэлгийн хэрэгслийн тухай бие даасан хуультай, мөн одоо мэргэжлийн хяналтын газар дээрээ энэ чиглэлийн хяналттай ийм явж байгаа. Тэгэхээр иргэдийн дунд бас нөгөө мэдээлэл дутмаг, мэдлэг мэдээлэл дутмаг байгаас буруу зүрх ойлголт бол байдаг. Гэхдээ тэрнийг бол үгүйсэхгүй. Гэхдээ бид нар энэний хүрээнд бол хяналт шалгалтаа сайжруулаад тэгээд ерөнхийдөө дараагийн онуудад иргэдийн мэдлэг мэдээллийг сайжруулах, сурвалж сурчлагаа, аж ахуйн нэгжид зөвлөм тусгуулчлалыг бас илүү төлхөө тавих одоо юм зорилттой байгаа. Учир нь одоо ингээд энэ төрлийн зөрчлүүд нэмэгдснээрээ одоо ингээд аж ахуйн нэгжүүдээ одоо хуулийн хэрэгжилтийг хангалтгүй байна ч юм уу торгуулийн санкц өндөр байна гэд байгаа учраас одоо эдгээрийг гол тэмцэх одоо шалтгааны эсрэг буюу одоо мэдлэг мэдээллийн сайжруулах талаасаа орой иргэд маань өөрсдөө эмийн сангаасаа чанарын баталгаатай юм аваа сурчвал тэр хууль бус бизнес гэдэг юм чинь тэргүй үүсэхгүй шүү дээ. Тийм. Гэтэл хүмүүс өөрсдөө ингээд хин мэдэхгүй гар дамжсан нэг ям дамжсан ярианаас юм авчдаг. Тэгээд мэрэгжлийн бус нөхцөлд эмнэлгийн нөхцөлд биш тариа мараагаа хийлгээд урал хүндрэл өгөхөөр тэр маань эргүүлээд хариуцах эзэнгүй болчих. Тэрнээсээ үүдэлтэд энэ эмийн салбар хангалтгүй байна, уналтанд орсон байна гэдэг ойлголт биш юм аа. Анхнаасаа хууль ёсны газраасаа бараа бүтээгдэхүүнээ мэргэжлийн түвшин зөвлөгөөгөө аваад тэгээд дээрэс нь мэргэжлийн эмчийн хяналтанд оруулж хэрэглэх хэрэгтэй. Нэгдүгээр, хоёрдугаарт гэвэл нэг ялгаатай ойлголт байдаг л да. Жортой юм, жоргуугаар олгодог юм гээд. Жоргуугаар олгож байгаа юмыг бол эмийн сангаас хөрөөр авнаа. Тэр маань жортой олгож байгаа юм байна. Энэ бол би физиологи, фармакологийн хувьд судалгааны өндөр түвшинд хийгээд үйлдвэрлэгчид нь өөрсдөө энийг тогтоогоод тодорхойлоод өгсөн юмыг бид нэр жортой олгох юмыг жоргуугаар авна гэдэл үзэж хараад идэв штэ хүмүүс маань эмийн сангийнхныгаа загнаал тэгж болохгүй. Энэ ёс зүгэл иргэд маань өөрсдөө төлөвшүүлэх хэрэгтэй. Өөрсдөө мэдлэг мэдээлэлээ сайжруулах хэрэгтэй. Бас тэрнийг сайжруулахын тулд бид нар бас холбогдох байгууллагуудаа хамтарч ажиллах хэвлэл мэдээлэлээр бас эмийг яаж зохистой хэрэглэх ёстой, худалдаж авахдаа юуг нь харах ёстой, ямар юм чанарын баталгаатай гэж үзхийн гэх мэдээллийг бас хамтарч өгдөг байх хэрэгтэй. Одоогийн эмийн сан эмтэй холбоотой ер нь хууль эрхцэн асуудлыг нь зөрчлийн хуулиар хэвчин шийдэх үү? Өмнө нь бол эмийн эмнэлгийн хэрэгслийн тухай хуулиар бол бид нэр шууд арга хэмжээ авч явдаг байсан. 2017 оны 7 сарын 1-ээс зөрчлийн тухай хууль батлагдсан гарсан. Энэ зөрчлийн тухай хууль маань бол одоо зөрчил гэж үзэж байгаа үйлдэлүүдийг одоо бүх олон чиглэл салбар болгоноос нь ингээд бие дааж аваад энэ хуулиар зохицуулалт хийдэг болсон. Тэгээ эмийн эмнэлгийн хэрэгслийн тухай хуулийг зөрчсөн тохиолдолд зөрчлийн тухай хуулийн 6-гийн 6 дугаар заалт буюу эмнэлгийн хэрэгслийн тухай хуулийг зөрчих гээд санкц ороод ирсэн. Тэрнийхээ хүрээнд одоо хамаарах асуудлын хүрээнд бол арга хэмжээ авч явж байгаа. Нийт одоо зөрчлийн арга хэмжээ авах процедур буюу үйл явц маань зөрчлийг илрүүлсэн цагаас эхлээд зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийн процедураар бол явж байгаа. Одоо жишээ нь яг тэр эмийг борлуулж байгаа худалдаж гэх юм да. Тэр үн тавигдах шаардлага нь ямар хөө байдаг юм болоо. Түүнийг бас таахан мэргэжлийн хэлтээр шалгадах юм бол одоо чинь зарим тохиолдолд маш мэдлэгтэй хүмүүс байдаг. Заримдаа асуухаар юу ч мэдэхгүй хүмүүс бас байж байгаа харагддаг. Одоо эмийг борлуулж байгаа худалдагч нь. Бид нар бол хяналт шалгалтыг ихтэй эмийн сан дээр бол эмийн сангийн нийтлэг стандартыг бол барьж хяналт шалгалтаа хийн. Хуулиасаа гадна тэрэн дээр стандарт дээр бол яг юуг заасан байна заавал одоо ингээд эмзүүч мэргэжлэр төгссөн байна. Тэгэхээр эрхлэгч нь 3-аас дээш жил одоо тухайн чиглэлээрээ мэргэсэн байна. За тэгээд дээрэс нь нэмэлт бас эрхлэгч бол хэд хэдэн чиглэлээр клиникээр одоо
бүртгэлээр ч юм уу те мэрэгч 6 сарын мэрэгчлэл дэвшлүүлэхээс сурсан байна гэдэг ингээд стандарттай ингээд сайхан заагаад өгсөн байдаг болохоор тэрнийхэн хүрээнд цааш шалгалт хийдэг. Хэрвээ 5 жилээр эмзүүч мэрэгчлэр эсвэл жор баригч мэрэгчлэр 3 жилээр академик боловсролоо мэдээд авсан бол эмийн сан дээр бол яг тэр боловсролынхаа хүрээнд мэрэгжлийн хүрээнд бол иргэдийг мэдлэг мэдээлэлээр хангах үүрэгтэй. Яг тийм байж чаддаг бол одоо эмийн сангууд яг эмийн санч маань өөрөө таны гэсэн одоо сайн шаардлагуудыг үнээр биелүүлсэн хүн сууж идэх юм болов уу? Сууж л байгаа да. Юу нэг чухал баг. Бид үгүй гэж боддог. Яг тэр имийг борлуулж байгаа хүмүүс их чухал мэдлэг сайдлын хүн байх хэрэгтэй юм шиг байна л да. Тэгэхээр эрүүл мэндийн хөгжлийн төвөөс эм зөвшнөртөд зориулаад янз бүрийн сургалтуудыг бол зохион байгуулдаг. Бид нэр сургалтын дээр олгохтын зэрэг одоо мэдээлэлүүдээ өгөхөөсөө гадна яг эм зөвч хүн яг юу хийхдээ ямар үүрэгтэй юм бэ гэсэн үйл ажиллагаанд нь бол дэмжлэг болох одоо чиглүүлэх чиглэлийн мэдээлэлүүд бол нэлээд түлхүү өгдөг. Үүний үр дүндод бол одоо эмийн сангууд маань дандаа мэрэгжлийн хүмүүсүүд ажиллаж байгаа. Мэрэгжлийнхаа төвшөнд иргэдтэй бол мэдээлэл өгч байгаа. Хатар хүмүүс эм эмнэлгийн тухай эм эмнэлгийн хэрэгслийн тухай шинэ хууль боловсруулагдаж байгаа. Энэ маань яг өмнөх хуулиудаас юугаар ялгаатай хууль? Энэ хуулийн дээр бол урд нь одоо зохицуулагдаж байгаагүй нэлээд хэд хэдэн асуудлууд бол энд орж байгаа. Жишээ нь эмийн чанарыг хяналтаасаа өсвүүлээд эмийн үнийг хянах, тэгээ эмийн зар сурталчилгааг одоо эрх зүйн орчныг одоо нэлээд боловсронгуй болгох чиглэлийн нэлээд олон заалтууд бол бараг 80% бол өөрчлөгдөд ингээд явагдаж байгаа. Тухайлбал зар сурталчилгааны асуудал дээр энэ явах юу юм бэ? Заримдаа одоо шинийгээд гадар машин дээр явж байхад FM радиогоор эмний тухай рекламууд явах бол зарим сонсоход бас жоохон төвөгтэй байх юм байна. Тэгэхээр эмийн зар сурталчилгааны тухай одоо эмийн эмнэлгийн хэрэгслийн хуулийн дээр бол хуучин заалтууд байгаа. Одоо зөвшөөрсөн, хориглосон заалтууд. Монгол улсын зар сурталчилгааны тухай хууль гэж байдаг. Энэ хоёр хуулийг бол баримтлаад эрүүл мэндийн яамны дэрэгдэх хүний эмийн зөвлөлт иргэдээ энэ судлалын салбар зөвлөл гэж ажилладаг. Энэ салбар зөвлөлөөрөө тухайн одоо зар сурталчилгаар явуулах эмний агуулгыг бол хянаад одоо энийг явуулж болно гэсэн зөвшөөрлийг олгодгийг. Тэгэхээр зар сурталчилгааны хуулийн дагуу одоо эмийг одоо хит таваалгаж одоо махтах ч юм уу тий одоо тийм өвчнийг одоо түргэн зургийг дгээчин гээд ийм төөрөлдүүлсэн агуулгатай зар сурталчилгааг бол зөвшөөрдөггүй. Тухайн үнэн бодит яг зөв мэдээллийг хүргэх үүднээс одоо эмийн зар сурталчилгааг явуулах зөвшөөрлийг энэ судлалын салбар зөвлөлийн хурлаар оруулаад зөвшөөрөл олгодог. Энэний дагуу зар сурталчилгаа явагддаг. Нийт борлуулагдж байгаа эмийн хэд орчим хувийн дотоод үйлдвэрлэгдсэн эмнүүд юу эзэлдэг юм бол энэ сүүлийн нэлээд дотоод эмийн үйлдвэрлэлийг үйлдвэрлэдэг болоод байгаа шиг байна л да. Тэгэхээр хуучин бид нэг 20% дотоодын үйлдвэр одоо 80% импортоор авж ийн гэж уг нь ярьдаг байсан. Гэхдээ одоо бол нөгөө импортоор бас нэлээд олон юмд бүртгэж байгаа. Монгол улсын одоо үндэсний үйлдвэрүүд ч гэсэн нэлээд олон нэр төрлийн эмийг үйлдвэрлэж ийн. Ер нь бол 20 орчим хувьтайгаа бол явж байгаа. Чанарын хувьд бол яадаг юм бэ? Ижил төрлийн гадны одоо эмгүүдтэй харьцуулах юм бол. Тэгэхээр бид нар одоо бүртгэл дээр ямар шаардлага тавьдаг вэ гэхээр одоо импортлыг орлох хэмжээний тийм чанартай өндөр идэвхтэй тийм эмийг Монгол улсад одоо үйлдвэрлэлийг дэмжих одоо тийм эмийг үйлдвэрлэж байгаа үйлдвэрийн эмийг одоо Монгол улсад давуу одоо бүртгэх чиглэлийн тийм бодлогыг бол баримталж ажиллаж байгаа. Үнийн тал дээр яхад тодорхойлох зүйл нь яг хаанаас зохицуулж байгаа гадны жишээ нь ямар гэдэг юм бэ? Төрөөс танах хэдэн цаасаар зараа гэл тулгцсан байдаг юм бол сүүл үнээр бизнес газарч байна. Эмийн бүртгэлд одоо гадаадын эмийн үйлдвэрүүд эмээ бүртгүүлэхдээ сипл үн буюу одоо бүртгэлийн үн гэдэг ерөнхийдөө үнэ манад өгдөг. Тэгээ одоо Монгол улсын эмийн бүртгэлд эм бүртгэхэд энэ эм маань одоо импортоор ямар үнэтэй орж ирэх гэж байгаа гэдэг нь одоо хүний эмийн зөвлөлдөр одоо ийм үнэтэй орж ирэх чинь ийм үйлдвэр ийм одоо мэргэжлийн хяналтын лабораториор одоо шинжилгээний дүгнэлт нь ийм байна. Одоо тэр нөгөө шинжээч томилж ажиллаулдаг гэсэн тийм ээ. Шинжээчийн дүгнэлт иймэрэг бүх мэдээллүүдээ энэ хүний эмийн зөвлөлдөр ярьж мэдээллүүдээ өгөөд тэгээд зөвлөлийнхаа олонхийнхаа шийдвэрээр энэ шийдэгдээд явдаг асуудал. Юу нэг эрүүл мэндийн хөгжлийн төв маань яг үндсэн чиг зорилго нь яг юу байдаг юм бэ? Эрүүл мэндийн хөгжлийн төв бол эрүүл мэндийн яамны бодлого шийдвэрийг хэрэгжүүлэх мэргэжлийн төв байгууллага. Тэгэхээр эрүүл мэндийн яамнаас гарч байгаа бодлогын чанартай бүх одоо хууль эрх зүйн орчныг одоо хэрэгжүүлж ажиллах тийм үүрэгтэй байгууллага. Хэд орчим хүн ажилладаг юм бол яг өнөөдөр манай эрүүл мэндийн яг эмтэй холбоотой хуулийн заалтууд хэр хэмжээнд хэрэгждэг гэж таарах юм. Тэгэхээр эрүүл мэндийн хөгжлийн төв өнөөдөр 80 хэдэн орон тоотой үйл ажиллагаа явуулж байгаа маш том байгууллага, мэргэжлийн маш өндөр түвшинд ажиллах үүрэгтэй ийм байгууллага байдаг.
манайх болохтой зэрэг ийм эмнэлгийн тоног төхөөрөмжийн алба гэж явдаг 14 хүнтэй. Энэ дээр одоо Монгол улсад нас эмийн бүртгэлийн бүх асуудлуудыг хариуцдаг. Эмийн зохистой хэрэглээний бүх үйл ажиллагаа манай дээр байна. За бүртгэлийн дараах эмийн тантал судалгааны асуудлаас манай дээр байдаг. Гэх мэтчлэн манайх бас эмнэлгийн одоо эрүүл мэндийн байгууллагад хэрэглэгдэж байгаа эмнэлгийн тоног төхөөрөмжийн чанар баталгаажлалтын асуудлуудыг бол хариуцсан 6 инженер бол манай тоног төхөөрөмжийн мэргэсэн 6 инженераас манад ажилладаг. За манай алба бол ерөнхийдөө нэлээд бас чадварлаг бас нэлээд эрдмийн зэрэг цалтай тим залуучууд бол ажилладаг. Тоног төхөөрөмж рүү хоёулаа бас тодорхой зарим зүйлийг асууя. Одоогээ харахад тэдэн төлөв бумын үнэтэй гэж маш үнэтэй тоног төхөөрөмж орж ирдэг юм байна шүү дээ. Одоо хавдрын гэдэг юм уу. Сонсож байгаа. Түүнийг бид нар ашиглаж чадахгүйсаа зарим тохиолдолд одоо муутгачдаг ч гэдэг юм уу ашиглаж чадахгүй байна гэсэн юм бас асуудал яригддаг л дээ. Иймэрхүү бодиттой байдаг бол өөрөөр нь боловсруучны асуудал үүсэж байгаа дутагтай байдаг юм даа гэсэн. Эргүү нэвд ингэ ойлголт байгаа гэдэг л дээ. Тэгэхээр эмнэлгийн тоног төхөөрөмжийг одоо ажилуулж чадахгүй байна, ашиглахгүй байна гэдэг ойлголт бол нэлээд дэх үед л байсан байх гэж яваад байна. Одоо бол бүх эмнэлгүүд эмнэлгийн тоног төхөөрөмжийн мэргэжсэн инженерүүдтэй болчихсон. За эмнэлгийн тоног төхөөрөмжийн мэргэжсэн инженерүүдийг бэлтгэх хэд хэдэн сургуулиуд бол бас мэргэжлэнгүүдийг бэлтгэж байна. За тоног төхөөрөмжийн инженерүүд маань бас гадагш явж мастер, магистр хамгаалах, доктор хамгаалах асуудлууд бол нэлээд өндөр хэмжээнд байж байгаа. Жишээ нь 38% нь эрүүл мэндийн байгууллагад ажиллаж байгаа тоног төхөөрөмжийн инженерүүд мэргэжлийн зэрэг цолтой байна гэсэн судалгааны дүн сая 2017 онд бол гарсан байгаа. Бид нэр энэ судалгаа гаргаад улсын хэмжээний мэдээллүүдийг бол нэгтгэж гаргасан. Ийм дүн гарсан. Дараах тантал судалгаа гэдэгт маань юу орж ийнэ гэсэн үг вэ? За тантал судалгаа гэдэг нь бүртгэлийн дараах эмийн чанар аюулгүй байдлыг судлах судалгаа. Өөрөөр хэлбэл тухайн эм байна өөрийн одоо гаж нөлөөтэй гэж хэлж байгаа шүү дээ. Гаж нөлөөгүй юм гэж байхгүй. Яг тэр өөх ёстой гаж нөлөөнөөс хиттэй одоо гаж нөлөө өгч гин үү? Одоо тухайн эм маань Монгол улсын эмийн бүртгэлд бүртгэдэг Монгол хүнд ингээд үйлчлэгийн идэвх нь үнэхээр үр дүнгээ өгч гин үгүй юу гэдэг асуудлыг бүртгэлийн дараа ингээд танталт судалгаагаар энэ мэдээллүүдэд цуглуулад авчдیں۔ Тэгээ ямар нэгэн одоо эмчилгээний идэвхгүй буюу гаж нөлөө ихтэй эмийг бол одоо улсын бүртгэлээс хасах бодлогын чанартай арга хэмжээ авахулахад энэ тантал судалгааны үйл ажиллагаа бол хамгийн чухал үйл ажиллагааны нэг байдгийг. Эмч сад нэр нэг юм хайр цуг тавьдаг юм шүү дээ. Гаж нөлөөний одоо юу гэдэг. Тэрийг нэрдэн хэр идэвхтэй гэдэг юм уу бүгэлж явах шиг юм. Тэгэхээр ерөөсө гаж нөлөө илэрсэн тохиолдолд ер нь эмийн сангийн тусгай зөвшөөрлийн одоо сонгуулах үйл ажиллагаанд болохын зэрэг эмийн гаж нөлөөгөө одоо эмийн бүртгэл дээр ч гэсэн бүртгэлийн хугацааг сонгуулахад тухайн эм нь хэр хэмжээний гаж нөлөө илэрсэн бэ? Шитгэн ямар вэ гэсэн тийм гаж нөлөөний тайлан гэдэг юм бид нар авдгийн. Тэгээд тэр тайлангаар гаж нөлөө илэрч үү илрээгүй байна уу? Ер нь боломжтой байна уу гэдэг бүх мэдээллүүдийг цуглуулсны дараа энэ нэмийг Монгол улсын эмийн бүртгэлийн хугацааг сонгох уу одоо хасах уу гэдэг асуудал хүн нийгмийн зөвлөөрөө шийдэгдэх учраас энэ үйл ажиллагаа бол хамгийн манай албаны хийж явж байгаа бас нэг чухал том үйл ажиллагаа. Гаж нөлөө гэдэгт маань мэргэжлийн хэлтийнхэн маань хамааралтай юу? Бид нэр гаж нөлөөний 415 дугаар тоо тушаалын хэрэгжилтэд бол хяналт шалгалт хийж хяналт үнэлт өгүүлэлт хийгээ явцдаг. Хяналтын хуудсанд маань бас одоо энэ эрүүл мэндийн сайдын 415 дугаар тоо тушаал гаж нөлөөний одоо тухай одоо авч хэрэгжүүлэх арга хэмжээнүүдийг эмнэлэг, эм хангаа эмийн сангуудад тус бүрдчлэн тодорхой зааж өгсөн байдаг учраас бид нэр тэр журмынхаа хүрээнд ямар шаардлагуудыг хангасан байх ёстой юм те гаж нөлөөнийхөө хайрцгийг байрлуулсан юм уу, гаж нөлөөний мэрэгчлэлтэн байгаа юм уу, бүртгэдэг хүн байгаа юм уу, бүртгэлийн дэвтэр нь байгаа юм уу, тэр болгоныг шалгадаг. Өнөөдөр энэ тавны ашиглаж байгаа одоо тэр эмийн чанарыг шалгаж байгаа гэдэг юм уу лаборатори гэдэг юм уу хэр өндөр түвшний лаборатори байж чаддаг юм бэ? Сүүлд ч одоо маш олон шилдэг технологи, шинэ технологи олон зүйл гарч ирдэг юм байна. Мэргэжлийн хяналтын ерөнхий газрын харьяа хүнсний аюулгүй байдлын үндэсний лавлгаа лаборатори гэж байгаа. Тэр лаборатори маань бол эмийн хяналтын лабораторитой. Ерөнхийдөө уг лаборатори маань бол олон улсын итгэмжлэгдсэн олон улсад итгэмжлэгдсэн лаборатори. Тэм учраас манайх бол эмээ бол энэ харьяа лабораторитой шинжилүүлдэг. За, эмийн зохистой хэрэглээ ирээд оръё. Хүүхдүүд ялангуяа эм сонгох маш бараг л нөө ээж аваад өөрсдөө сонгосоос илүү чухал ач холбогдолтой байх л та. Гэтэл өнөөдөр хүүхдийг эмэхээр бас л бидний хэрэгжилж байгаа шиг л маш олон сонголтууд байгаад байдаг л та. Энэ дэр яг юун дээр нь илүү хүүхдтэй эм бодлож яхад юун дээр гол анхаарах хэрэгтэй байдаг юм бэ? Тэгэхээр
хүүхдийн эм бол жин тун хэмжээнээс хамаарат эмийг тун хэмжээг сонгож зааж өгдөг. Тэгэхээр бүхэл бүтэн эрүүл мэндийн яамны дэргэд хүүхдийн одоо эмийн хүүхдийн одоо салбар зөвлөл эмчилгээ ажлаар хариуцсан салбар зөвлөл гэж ажилладаг. Бид нар тэднэртэйг бол хамтарч ажилладаг. Тэгэхээр хүүхдийн эм гэдэг маань хүүхдэд зориулсан тун хэмжээтэй яг хүүхдийн эм гэдгээрээ бүртгэгдсэн байдаг. Тэгэхээр өрхийн эмнэлгүүд бол ер нь хүүхдүүдэд их ихтэй Монгол улсын эмийн бүртгэгдсэн хүүхдэд зориулсан эмийг тун хэмжээ найрлагыг харгалзан онцтон тохируулаад тэр жорыг бол бичиж өгч байгаа. Жороор болгож байгаа нь хүүхдийн одоо тавхны шалгастай шалгууд дамжируудаар дамжсан үдгэл жортой бичиж өгч байгаа. Энэ бол тухайн одоо эмч маань Монгол улсад зарагдаж байгаа бүх эмэл Монгол улсын эмийн бүртгэгдсэн чанарын шаардлага хангагдсан тийм л эмийг эмийн сангууд бол ханганы хэлхүүд бүгд одоо иргэдэд үйлчлэх ёстой. Тэр хуулийнхаа дагуу үйлчилж байгаа. Тэр нэг бүртгэлийн юг иргэд маань энгийн иргэдийг харах боломжтой байдаг юм болов уу? Монгол улсад хэрэгжиж байгаа мэдээний сан лайс мэд програм гэж байдгийг. Энэ програм руу ямар ч хүн нэвтрээд орох боломжтой. Өнөөдөр ингээд танд нэг эмч эм хичээд өгөх юм бол та тэр лайс мэд гээд манай одоо вебсайт руу ороод лайс мэд програм эмийн бүртгэл гээд байж байгаа. Тэр бүртгэл рүү ороод та эмийнхаа нэрийг монгол кириллээр ингээд бичихэд Монгол улсад бүртгэлтэй тэр бүх эмнүүд чинь гараад ирнэ. Жишээ нь одоо амбуцлын гээл та орох юм бол амбуцлын Монгол улсын эмийн бүртгэлд одоо 10 удаа 10 төрлөөр бүртгэгдсэн байна уу? Айл улсынх байна. Ямар тун хэмжээгээр бүртгэж үү? Ямар савлалтай байна гэдэг. Тэгээ яаж хэрэглэх үү? Жортой юу, жоргүй юу гэдэг бүх мэдээллийг эндээс авах бүрэн боломжтой маш тийм боловсронгуй тийм програм эрүүл мэндийн яам одоо нэвтрүүлсэн байгаа. Эм зүүн эмийн зохицуултын үйл ажиллагаанд энэ програм дээрээс ерөөсөө бүх мэдээллийг авах бүрэн боломж байж байгаа. За баярлалаа бид хэлцгээр өндөрлөлийн студидтэй байд эрүүл мэндийн хөгжлийн төв эм эмнэлгийн торон төхөөрөмжийн албаны дарга нэг цагийн болоод нийслэлийн мэргэжлийн газрын эм био бэлтгэмлийн хяналтын улсын байцаагч оюун бэлгийн нарыг урьж оролцууллаа. За бид студидтэй энэ удаагийн хэлцүүлэгтээ эм холбооны өдөрт зөвлөлийн гишүүн Монголын эм Пекс компанийн эдийн захирал оюун бэлэг за эрүүл мэндийн дадлага ерхий газрын бодлогын хэрэгжилтийн газрын ахлах мэргэжтэй хшиг зүрх нарыг урьсан боловч бас тэд маань хүлцэн ирж амжсангүй ямар ч сан хүлцээсэн 5 хүндээ баярлалаа. За баярлалаа 5 хүнд ажлын амжилт хүсье. За баярлалаа.